За. За, юуны өмнө хүрэлцэн ирсэн ирж хүлээгийн хамт олондоо 2018 оны шинэ оны мэнд дэвшүүлье. За, Уул Буурхайн яамнаас сар болгоны ихээр одоо зохион байгуулдаг Уул Буурхайн мянган тонн, 20 орчим тонн одоо алт, 6000 тонн одоо молибдены баяжмал, за 2.7.2 сая тонн төмрийн өдөр, 3.4 сая тонн төмрийн хүдрийн баяжмалыг бос одоо үйлдвэрлээд байгааг зүйтэй байна. За, аж үйлдвэрийн салбарын нийт үйлдвэрлэл 2017 оны 12 сарын одоо үржилсэн гүйцэтгэлээр 11.8 их 80 төгрөгт хүрч мөн оны үеэс 33.7%, 3 их 81 их 80 төгрөгөөр одоо өссөн дүн гарсан. За, үүнд бол Уул Буурхайн одоо олборлох аж үйлдвэрийн нийт бүтээгдэхүүн өмнөх оны үеэс бол 2.4 их 80 төгрөгөөр, за үүнээс нүүрс олборлолт бол 1.1 их 80 төгрөг, металлын одоо бүдэр одоо олборлолт 1 их 80 төгрөгөөр тус тус өссөн. Энэ одоо тийм голлон одоо нөлөөллөө гэж газраас үзэж байгаа. За, үүнээс гадна газрын тос бол бас чухал одоо ийм манай стратегийн гол одоо салбар. За, газрын тосны одоо олборлолт борлуулалтаас 2017 оны 12 сарын одоо өссөн байдлаар нийт 7.6 сая баррел газрын тос олборлон 7.5 сая баррел газрын тос экспортлож улсын төсөвт 198 тэрбум төгрөгийн одоо орлогыг төвлөрүүлж улсын төсвийн одоо орлого төлөвлөгөөний биелэл бол 100%-аас одоо давуулан одоо биелүүлсэн мэдээг дурдахад бол таатай байна. Одоо яамны зүгээс бол 2017 оны төсвийн тухай хуулиар одоо хүлээсэн үүргээ бол давуулан биелүүлсэн гэдгийг бас хэлэх нь зүйтэй. За, 18 оны төсөв дээр бид нар 8.1 сая одоо баррел буюу 1.1 сая тонн газрын тос олборлоод, за төсөв төвлөрүүлэх хөрөнгө нь бол 223.4 тэрбум төгрөг улсын төсөв төвлөрүүлэхээр төлөвлөж одоо тооцож оруулсан. 18 оны 1-р сарын 9-ний байдлаар бол 58.4 мянган баррел буюу 7927 тонн тос олборлож, за 64.5 мянган баррел буюу 8741 тонныг бол экспортод бол гаргаад байгаа юм. Энэ бол нэг сарын 9-ний мэдээ, эхний 11 мэдээ. За, стратегийн ордыг түшиглэсэн нүүрс элсийн төслүүдийг дэд бүтцийн хамт зохицоор нь одоо хөдөлгөхөөр бүтээн байгуулалтын ажлыг бол бас эрен дараатай хийхээр бол бид ажлын төлөвлөгөөгөө тавин бас ажиллаж байгаа. За, үүнд бол мэдээж 5 7 одоо нүүрс баяжуулах үйлдвэр, цахилгаан станц, төмөр зам, авто зам ёстой. Энэ бол хад төмөрлөгийн одоо анхны хад төмөрлөгийн үйлдвэрлэлээр суурилсан. За, төмөртэй морь, Баянголын орд гэдэг одоо ордуудыг нийлүүлсэн энэ одоо ордуудаар суурилсан төмөрлөгийн одоо металлургийн одоо төслүүд явах ёстой гэж. За, эл доод хариуцлагатай бодлогоо хөгжүүлэхэд бол мэдээж эрх зүйн орчинд ашиг тогтворын тодорхой зөвшөөрөл олгох, өөрийнхөө үйлдвэрлэх стандартын тодорхой зөвшөөрлүүдийг бас олгох, мөн шаардлагуудыг одоо өндөржүүлэх, хэрэглэгчдийг хангах хүрээнд бол одоо товч ажлуудыг бас дурдаж тодорхой бас тоо баримтат хэлэх зүйтэй байна. За, хууль зүйн дотоод хэргийн яам Германы хамтын ажиллагааны нийгэмтэй хамтын хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд ашиг тогтвортой газрын тосны салбарын 10 одоо хууль тогтоомжийн давхар хэл арилгах үүднээс багц зүйлийн төслүүдийг боловсруулж байгаа бөгөөд энэ нь Европын сэргээн босгоолтын банк.